sizin ötürü botlayan bir sola sosu neyin için fotoğrafını ekliyine. Zeyn o da bana olsanız kickbox, motor boxu durup dolan tanıdık için motor, birbirine uluştucu ya. Sanatçının bir cümle, sanatçının doğru cümle adı nadım, adım, takvim bolun online sporti nadım, adım, uygun sporti nadım, insidin nadım, adım, hüktin nadım, zirik, sportin hamgin olum tepsi oğulta nadım, zuhur yoldur, sportin tergüld tv ma. Zorolim bir ötbür bolun azim doğrultun doğrultun sportin tergüldü. Tv'ki on sorunlardır, jir hücür, dem, çikşin zaru tanışlayı tümüldü sörlük dolar. Hoyer men tavan da anfoda tayfimde banko kutur, adım, takvim bolun online sporti nadım, anfoda zuhur yoldur. Zayn jil inko nadım olum tepsiyle dago zuhur yoldur, şomongolun tümbalçı dago zuhur bitkildi yücüna. За 2009 он танхимын болон дулааны төрлийн тусдаа явуу гэж Вьетнамын Ханой, Италийн дээр Бангкок хотуудад зохиогдож ярьсан бол Азийн Олимпийн зөвлөс энэ атмыг хамтдаа 4 жил нэг удаа зохиогдож явах шийдвэр гаргасан. За энэ хүн шийдвэрийн дагуу энэ 6 сарын 28-наас 7 сарын 6-ны өдрүүдэд бүгд нэг солон сурсан Инчон Анилиан Ансан гэсэн гол хотод зохиогдохоор болж Азийн улс орны шилдэг замчид спортын 12 төрөлд өрсөлдөхөөр болж байна. За Лилиан Чатар электроспорт бүжиг заалан хийх кикбокс нутаг болсон. 12 төрлөөр явах энэ атманд Олимпийн төлбөрт олон төрөл хараахан олцох юм а. За Монголын кикбокс тухайн спорт олонны дотоод тэмцээн үсэ болон кикбоксинг төрөл эхлээ бацаж байна. 2000-аад Монголын баг таншид 1.4-өөр авсны 2 буюу Өвсөн хотын 1-2 магсарч байгаа багцрална. Тулааны төлөөс авсан бол 2000-аад Монголын төрөлд 2005-өөр авсны 2 буюу Болдоотны над кикбоксер хэмжээтэй болсон бол Гадсрынгийн шахтан кикбоксинг багийн төлөөр 1-2 авч байгаа. За энэ хүн Монголын тулаачид аваагаа авсан тасалбарын чанарыг зөвхөж байна. Мотай боксын 54 кг тулс хэмжээний мастер дэлхийн амны хөрөлийн талт багтаас нэгтэж 60 кг залуу тамирчин 100 мастер болчих бол кикбоксын 50 спортын мастер Батэрхийн 63-аар хад 1000 81 кг бүрэн зэрэг эмэгтэй 50 тулс хөрөлөө 56 метр маань нар тулсна. Энэ бол яг миний хувьд миний таамаглал. Яг аатан дээр нь бол энэ удаан спортын наадам дээр спортын тусалсан. Дээр бол нэг чадсан миний таамаглал. Энэ удаагийн одоо миний хувьд зорж байгаа юм бол урдны наадмуудаас авч ирсэн медалийн одоо амжилтыг л одоо баттах юм л зүйл. За энэ хүн Азийн 45-орны тамирчид 12 спортын 100 төрөлд зайж байгаа гэсэн доктор Монгол баг Кабагийн бүжиг туцаалтсан 3 төрөлд олцох бөгөөд үлдсэн 9 төрөлд урчсан байдлаар 72 төрөлд бүтэнтэйгээр олцохоор мэдэгдэж байна. За энэ хүн түрүүндээ Азийн тамирчид болон тулааны спортын наадмын 3 9 төрөлд авсан Монголын баг Кваш Кикбокс, Трой спорт, Шатар Мутай гэсэн 5 төрөлд алтан бол найдвар тавьж олцсон. За спортын дэмжигч YouTube хийц энэ наадмыг мэдээхийн үр алчаар хамтран ажиллаж байгаа. Тэр спорт сонирхолтой дуулна. За 26 мэдээ туцаалт Нэгдүгээр нь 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 нэг